За та бүгдтэ зэрэгсээ дараа явчихад үлдэх сэтгэлч байна. За үндэсний сэтгүүл зүүн үүсний 108 жилийн мэндийг та бүхэндээ хүргэе. За мөн удахгүй 2 оны дараа болох олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. За энэ одоо бүх нийтийн амралтын өдөр байгаа. За энэ өдөр ч гэсэн та бүхэн байна. Ариутгал орой сэрийн дэглэмээг сайтар сахиж гэр бүлэрээ гэр гертээ эмээ нартаа, ээж нартаа, эгч нартаа, охин дүү нартаа, найз нартаа баяр тэмдэглэж өгүүлээрэ гэж та бүхэндээ хүсье. За төлөвлөгөө эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас сэргийх 10 их найдварын цогц төлөвлөгөөг засгийн газар байгуулагдаад 10 хоногийн дотор олон нийтэд танилцуулсан байгаа юм шиг байна. За энэ бол ийм нэлийн массив том олныг хамарсан ийм одоо эдийн засгийн идэвхжүүлэлт явагдахын тулд бас баггүй бэлтгэл ажил бол хангахдаг шүү. За энд бол тийм хөнгөн уудмаа хандаж болохгүй. Энэ төлөвлөгөө мань өөрөө маш сайн хүртээмжтэй үр дүнгээ өгсөн олон нийтэд ил тод. За мэрэгжлийн байгууллагуудаар дамжих ёстой. За ийм шаардлагуудаар ч одоо хангаж бэлтгэл ажиллаа хангасан байгаа. За ингээд түрүү ерөнхий сайд та бүхэнд нэлийн дэлгэрэнгүй мэдээлэл өгчлөө дөө. Ер нь ямар ч байсан өчтөрийн байдлаар эдгээр одоо зөвлөлийн үйл ажиллагаа мэрэгжлийн байгууллагууд институцуд боيو одоо банкудаар дамжиж явна гэдгээ эцсийн байдлаа тодорхойлж банкудад хийсэн баг хугацаа зарцууллаа. Хэлцээр амжилттай боллоо. За ямар ч байсан за эдгээр одоо зээл бол зөвхөн аж ахуйн нэгжүүдээр биш. За мөн одоо бичил бизнес эрхэлдэг иргэддэгээ ч бас дамруулъя гэдэг дээрээ одоо хэлцээр сайн үр дүнтэй боллоо. За тэгээд энэ дэр нэг ийм зүйл хэлэх юм аа. Нэгд өдөр амралтын өдөр байгаа. Ингээ хоёр дахь өдөр 11-ний 12 цагийн үед төрийн ордон дээр одоо нийт сэтгүүл чиглэлийнхнээ цуглуулад дэлгэрэнгүй мэдээлэл өгье гэж байна. Сая ерөөсөө ерөнхийдөө мэдээлэл өгчлөө. Тийм учраас хэдүүлээ хоёр дахь өдөр эргэж уулзаад тэндээ дэлгэрэнгүй ярилцсаа гэж бодчих. Маргааш нөгөө төр амралтын өдрүүд байгаа. Тэгээд хоёр дахь өдөр эхний ажлын өдөр гэсэн үг. За гурав юу нэ? Урдчилсан байдлаар аж ахуйн нөхцөл олгоно гэсэн асуудал байхгүй. За аж ахуйн нөхцөлдөө бол ямар ч одоо нэмэлт шаардлага тавихгүй байгаа. Энэ банкудаар явах учраас банкуда өөрсдийнхөө одоо эрдэнэ шаардлагуудаа тавиваа. За нэмэлт ганц л шаардлага байна. Ганц л шаардлага. Тэр нь аж ахуйн нөхцөлд нөөтлөгч болсон байх хэрэгтэй. Нөөтлөгч болсон л байх хэрэгтэй. Өөр шаардлага байхгүй. За иргэд дээр бол бичил бизнес эрхэлдэг иргэд дээр бол нэмэлт ямар шаардлага байхгүй. Яг банктаар одоо харилцаад явдаг уламжлалт тэр одоо харилцаан дээр тулгуурлаад явна. Гагцгүй банкнаас очиж байгаа 9% зээл нь 6% иргэдийн аж ахуйн нэгжүүдийн өмнөөс төр төлн 6%. За иргэд аж ахуйн нэгжүүд бол 3% зээлийг үгээ төлнө л гэж ойлгох хэрэгтэй. За энэ бол одоо өмнө явж байсан одоо жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжих сангаас болон за төв банкнаас одоо хүнд докторжуулах хөтөлбөрүүдгээд олгодож байсан ийм зээлүүдээс бол эрс өөр. Энэр бол ямар нэг төв банкнаас одоо нэмж хөрөнгө санхүүжилт гаргах мөнгөний нийлүүлэлт нэмж гаргах зүйлүүд огт болохгүй. За гагцгүй банкуд дээр өнөөдрийн байдлаар одоо эргэлтэнд орж чадахгүй байгаа. Тэр их өсвөрүүдийг одоо дахиж эдийн засгийн идэвхжүүлэх замаар иргэд дээр аж ахуйн нөхцөлд орж чадахгүй байгаа энэ зээл эдийн засгийн идэвхжилтийг одоо сэргээх ийм эдийн засгийн арга хэмжээнүүдийг авч чанаа гэсэн үг. За өнөөдрийн хүртэл төсвөөс 4.1 их найт төгрөгийн энэ төсвийн ачаал авсан байгаа. Ковидын эсрэг. Ковидын эсрэг. За энэ одоо тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн амжилттай явсан гэж үзье. Энэ удаа бол түүнээс бараг 40 дахин бага уу? Одоо нэг жилийн дотор за максимум одоо нэг 70-80 тэрбум төгрөг төсвөөр ачаал аваад ийм хоёр их найт төгрөг хүртэх эдийн засгийн өтгчүүлэлт одоо зээл олголтууд хийдэж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. За ингээд бусад зарим төсвөлтэй холбоотой асуултуудад хариулъя. За вакцины асуудлууд. За вакцины асуудал бол өмнөх засгийн газар бол маш сайн ажилласан байна лээ. Тэр сайн ажилласан байна. Бэлтгэл ажилдаа сайн хангасан байна. Олон улсын байгууллагуудтай гэрэлцэрүүд одоо сайн явсан байна. За сангийн амнаас төсвөөс хариуцах зүйл бол санхүүжилт. Иргэдийнхээ 60% одоо вакцинжуулахад нийтдээ 250 тэрбум төгрөг хэрэгтэй байгаа. За сангийн ам төсөв үнийг бэлэн болсон байгаа. Санхүүжилт ямар ч цаадгүй. За тэр 284 тэрбум төгрөг гэдэг энэ нүүлгэн шилжүүлэлттэй холбоотой шинэ хэсэгтэй холбоотой. За энийг бол төрийн зүгээс төсвийн зүгээс амлах зүйл байхгүй. Энийг амлах чадахгүй.
энэ бол арилжааны байгууллагууд энэ одоо нисэхийн оператор компаниуд чинь. За энэ ковидос болж нүлгэж байгаа асуудал биш. Гинт нүлгэж байгаа асуудал биш. Энэ төслөөр 18 онд эхэлсэн. Энэ онд дуусныг би одоо 3 жилийн хугацаанд төлөвлөсөн байх хэвээр. Нүлгэн шилжүүлэлт энэ бол тэгэхээр төр энэ дэр одоо хүчтэй оролцож одоо хөнгөлт үзүүлж тэр хөрөнгө мөнгөийг гаргаж өгнөсөн асуудал бол байхгүй. Хувийн өвчлө өөрсдөө мөн одоо энэ дэр эрсэл одоо хариуцлага хүлээх ёстой. Зөв яг гагцгүй сая танилцуулга дээр та бүгдээрээ харлаа. Аа нэсхий энэ одоо компаниуд маань баггүй хэмжээний одоо алдагдлалд орсон байна. Энэ одоо өнгөрсөн жилийн энэ эдийн засгийн зогсолтоос улбаатай. Яг энэ дэр одоо чиглэлийн яам нь одоо бодлого одоо илүү орцож танилцуулга байх. За одоо ямар байдлаар одоо төр үнээс үрлэлцэж болох юм гэдгийг одоо шууд хэлж хэлэх боломжгүй байна. За төрүүн төр залуу асуулаа цэцэрлэг эмнэлэгтэй холбоотой асуулууд. Минд юу цэцэрлэг насны хүүхдтэй юу? Цэцэрлэгт явж байгаа үстэй. Цэцэрлэг олдохгүй байгаа асуудал байхгүй шүү дээ. Монгол улсын хэмжээнд одоо манай сургуулийн өмнөх боловсролын хангамж 85% байгаа. 85% байгаа. Ижил төстэй манай эдийн засгад ийм улсуудын хувьд бол энэ бол тийм бага тоо биш. Зарим аймагуд дээр бол өндөр байгаа. Миний одоо хамгийн сайн мэдээ Дархан хотод бол бүр 98% хангалттай байгаа. Сургуулийн өмнөх боловсролын одоо цэцэрлэгийн хангалт. А сургууль бол бүр 95%, орон даяар 95% хангалттай байгаа. Зарим аймагуд дээр бол бүр 99% хангалттай байгаа. Тэгэхээр цэцэрлэг сургуулийн хангалтууд бол сүүлийн жилүүдэд ялангуяа сүүлийн 8 жил бол бүтээн байгуулалтууд энэ салбарт маш сайн хийгдсэн. Энэ жил ч хийгдгэр байгаа. Тэгэхээр энэ дээр бол санаа зовох тийм хангалтын хувьд бол тийм зүйл байхгүй. Тэгээд ч одоо энэ 10 их найд энэ эдийн засгийн идэвхжүүлэхийн төлөвлөгөөнд бол одоо оролцох асуудалч биш. Антэ зэрэгцээд боловсрол юм, эрүүл мэндийн яам нар энэ жилийн одоо төсөв хөрөнгө оруулалт урсгал зардал дээр энэ одоо бодлого нь өөрө шингээд явж байгаа юм асуудал. Тэгэхээр одоо ямар ч байсан энэ жилийн босролын яам, эрүүл мэндийн яамны одоо төсөв санхүүгээр нь дамжиж хэрэгжих энэ бодлого төр ямар нэг одоо саад гарахгүй төсвийн одоо дутагдал аяг одоо гарахгүй байх тал дээр санал юм ажиллаж байна гэж ойлгоорой. За тийм хэмнэлт явж байгаа юу гэсэн босролын салбар дээр тийм ээ. Тэр босролын салбар дан ганц биш мөн өөр бусад салбарууд дээр ч одоо зогсолтууд хийгдсэн. За үүнтэй холбоотой төсөв хойшилж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Энд дэр бол хэмнэлтээс илүү хойшилж байгаа гэж ойлгох хэрэгтэй. За төсвийн хэтрэлттэй буюу төсөв дутагдалтай явж байгаа салбар байхгүй. 21 оны төсөв батлагдсан хүрээндээ одоо төсвийн урсгал зардал одоо хөрөнгө оруулалтууд хэвэн явж байгаа. За боловсролын салбарын хувьд танхимаар хичээллээгүүтэй холбоотойгоор олон тодорхой хэмжээний төсвүүд хойшлогдож байгаа. Харин удахгүй одоо танхимаар хичээлээд явахаар төлөвлөсөн зардлууд ингээ гараад явна. За ковидын хуулийн хүрээнд төсөв эрхлэн зарчилч нар одоо хоорондоо зохицуултууд хийгдэх юм асуудлууд бол эрх хөлд нээлттэй байгаа. Гэхдээ энэ жилийн үед бол одоо бас тэгж их хаахтар замбараг одоо зохицуултуудыг хийгээд байхгүйгээр төсвийг илүү их одоо сахилгуудтай явуулъя гэсэн ийм бодолтой байгаа. За орон сууцны асуудал дээр барилгын салбар ялангуяа барилга угсралтын салбар дээр тийм ээ барилга угсралтын салбар дээр одоо барилга баригдсан борлогдохгүй байгаа асуудлууд дээр бол төр энэ дээр оролцохгүй. Барилгын салбарын бизнес төр оролцоод борлуулалтыг нь зуучилж өгдөг одоо институт төр биш. Гагцгүй төр хаана оролцох вэ гэвэл зорилттой бүлгэрүүгөө чиглэсэн орон сууцчлах залуучуудыг мөн одоо бага орлоготой иргэдрүүгөө чиглэсэн орон сууцчлах ийм хөтөлбөр төр бол төр оролцож байгаа. Цаашдаа ч оролцоно. За энэ чиглэл рүү одоо энэ нийгмийн давхар руу зориулагдталтай одоо 6% хүүтэй ипотекийн зээл өнөөдрийг хүртэл бол амжилттай явж ирсэн. А цаашаага одоо өмнө одоо гарч ирсэн зарим нэг жилүүдэд энэ бол гацчихсэн, зогсчихсэн. За тийм зүйл болохгүй. Энэ 3-4 жилийн хугацаанд бол өнөөдрийнхөө хэмжээнд доктортой цаашаа явна. Тэгэхээр энэ хүрээнд барилга угсралтын компаниуд одоо бизнесээ зөв төлөвлөлт зөвхөн байгуулах хэрэгтэй. За ийм байна да. Процессын концессийн юунаас ээ? Концессийн төлбөрөөс чөлөөлөх. Концессийнээс би харсан л та тэгээд ямар учиртай төлбөр өгдөг юм бол үү гэж хараасан. Тэгээд тэрийг чиглэлийн яамнаас нь концесс эзэмшигч яамнаас нь асуусан дээр байна. Манай яам дээр тодорхой зүйл байхгүй. Нисэх үнэ бууруулах асуудал юм. Тэрнийг бууруулахаар бол сангийн яамнаас эндэх юм. Гэхдээ тийм байхгүй. Нисэх үнийг буулгахын тулд татвар төлөгчдийн мөнгөөр
аялал үтээгчдээс төлсөн татвараар тэрийг зүрэг төлнө гэсэн бодолт байхгүй. Тэгэхээр энэ бол өөрөөс салбарын бодлого байх ёстой. Энэ одоо нисэн салбарыг одоо либералчлах, илүү ил тод болох, нээлттэй болох, өрсөлдөөнийг дэмжих замаар энийг одоо тэжний үнийг, зардал үнийг бууруулна гэхэс зардал болгоны бууруулж байгаа төсвөөс татвар төлөгч тийм мөнгөөр төлдөг тийм зүйл цаашаа байхгүй. Гарахгүй. За баярлалаа. Та буруу ойлгосон ба энэ 12 найд төрийг Монгол банкнаас нийлүүлэхгүй. Монгол банкнаас нийлүүлэх энэ дөрөс нэг төрөгч байхгүй. Арилжааны банкуудын одоо эргэлтэнд орж чадахгүй байгаа, гацчихад байгаа эдийн засаг маань одоо ингээд хөл хорионд баригдчихад байгаа. Энэ үед эдийн засгийг идэвхжүүлэх замаар банкуудын өөрсдийн их үүсвэрийг одоо дайчилж энэ одоо зээлүүд гарна гэж ойлгох хэрэгтэй. А тэгвэл энэ бол тэгж замбраагүй явахгүй. Чи мөнгөний бодлого гэдэг зүйл явж гээд, төсвийн бодлого гэдэг зүйл явж гээд. Тэгэхээр энэ хязгаар дотроо сахилгуудтай явна гэж ойлгох хэрэгтэй. За дэлгэрэнгүй мэдээллийг хоёр дахь удаа дахиад уулзацгаая тийм ээ. Тийм, баярлалаа.